надруу ингээд айн гой гой мессеж нүг чинь миний өрн одоо хамгийн ингээд дуртал дурсамж дүүрэн тийм хайр сэтгэлийн романс болоод энэ хүнтэй ингээд хамааралтай би болж исэн. Хайртай хүнтэйгээ амьдрахыг хүснэ, хайртай хүнтэйгээ хамт амьдрах маш их зүйлийг хүсдэггүй байхгүй юу? Дааж даавшгүй их материал хүсэж байгаа биднэрт байдаггүй юу гэсдэг вэ гэхээр өдөр тутмын тэр хайр халамжийг хүсдэг. Зүгээр л нэг алдаахан үг, миний хайраа хайртай шүү, миний альбуурхан шүү, хаалаа дээрээ гэж хэлэхэд л бүр ингээд хэлсэжтгий ш. За, сайн байцгаана уу? Хэллоо. За тэгээ манай уран холбоо маань гэр бүлтэйгээ оролцож байна. Энэ удаагийн хосын жорт. Тэг. Өнөөдөр яг уу айл гэрийн эзнийх нь нэрээр овглож явд юм чи уран холбоогийн хаан нөхртэй бүгдрээ сайхан танилцаа. Тэг өнөөдөрслээ энэ айлыг хань нэршлийнх нь нэрээр сайхан дуудцааж байя. За тэгээ танилцъя тэг. За яг байна. Аа. За миний. Төгшөө. Төгшөө. Тэгвэл чи яаж байна? Тийм байна. Оо, тийм үү? Тийм байна. Намайг төлөвнө гэдэг. За, ингээд Positive Mongolia-гийн тий одоо хөөрхөн хоёр болох төвшөө төлөв хоёрынхаа урилгаар хосын жоод гэдэг ийм хөөрхөн одоо ярьсхан хэсэгт орж байгаа одоо бүгдээр айгүй баяртай байна. Тэгээ би хамгийн түрүүнд бас нөхртөө баярлаа гэж хэлсэн. Яагаад гэвэл манай нөхөр ер нь олон нийтийн хамрсан юм ярилцлага телевизэн ч юм уу тий одоо санал төл ярилцлагад огт юусаа ордоггүй маш олон жил болсон. Тэгээ би тайвын нөгөө влогийг байнга үзүүлээд манай хоёр ингэсэн байна. Төшөө дөлгөөн хоёр ингэсэн байна. Зүгээр дөлгөөн нэг хэлсэн байна гэж үзүүлсээр гал бүр ичнээ танил болсон. Тэнгүүд манай нөхөр бас энэ удаад аюул сайхан зөвшөөрөөд битэр ч өнөөдөр амралтын өдөр бүхдөлдөө цаг гаргах хэрэгтэй байсан боловч энэ дээрээ сууж байна. Тэгэхээр хайртай бас баярлалаа үүд яаж болсон юм бэ? За баярлалаа. Тэгээд бас амдаа гэдэг нь бол одоо л мэдчихэж штэ. Чи битэр ч амдаа байсан юм биш үү те? За амдаа байсан штэ. Тийм бай. Тэгээд өшөө бас гоё цаашаа танилцмаар байна. Ямар мэрэгжилтэй те? Юу дэлгэрэнгүй танилцуулахгүй юу? За. Энэ бол бакалаврын зэргийг бол хүмүүлийн ухааныг сургуулийг хамгаалсан. Аа. Магистр болохоор Бээжинд ардын сургууль. Оо за. Аа. Мэргэжлэг бол олон улсын харилцааны мэргэжилтэй. Оо за за. Бакалавр ажилтай гэсэн. Аа. Тэг. Одоо бол гадаадын хөрөнгө оруулалтын албад гүйцэтгэх албаа хийдэг байна. Оо за. За манай уран холбоо байна л. За би болохоор эрхцөөч мэрэгчлээ. Тэгээд соёл урлагийн их сургуулийг одоо ичнээгээр төгссөн. Тэгээд 16 настай да гала гэж хамтхий байгуулж байлаа. За гала хамтлаг маань хоёр гишүүний бүрэлдэхүүнтэй байсан. Тэгжээд хамтлаг маань нэг 5 жилийн хугацаанд урамтай хийгээд хараад би тэрнээс ууш соло карьер эхлүүлээд тэгээд хөрхэн дэлхийн төрийн бас байгууллагын тэрүүн нэр одоо ингээд ажиллаж байгаа. За одоо бол би Busy Mom гэдэг блог хөтлөв. За хажуугаар нь мэдээж бас артист хүн бас ирдэг ажлууд тийм моделийн ажлууд, дээрээс нь телевизийн бас хөтлөгчийн ажлыг давхар хашж байгаа. Тэгээд яг одоо өөрийгөө тодорхойлох юм бол завгүй ээж гэж хэлэндээ. Ястал завгүй ээж гэдэг та тийм. Аха. Дээрээс нь бас олон би бол бүр бас бахархалтайгаар танилцуулмаар байна. Бас Монгол улсын алдарт одонд ээч шүү дээ тийм. Ээж тийм нэрэ баяр үргээ. Баярлаа. Тав охины одоо ээж аав хоёр болсон. Тэгээд битээр аягүй сайн уу? Гурван охинтой байжсэн чинь дахиад хоёр ихэр охин ирсэн. Аягүй сайн юм охтодтай болох бол тайвантай хүмүүс юм байлээ. Үгүй ээ тэгтээ нөгөө ээж аав нь царайлаг бол дандаа охтод төрдөг гэдэг юм байлээ шүү. Нэрэ тийм тийг сонссон шүү нэрэ. Тийм сонссон шүү. Яа та манай үдчихэж байгаа хүмүүс нэрэ гайхаж байгаа хаа амар хоёр царайлаг хүн гэж зэрэгтэй суусан тийм байж байна. Тэгвэл намайг бас дээрээ 3 ихчтэй 4 охинтой айл штэ бас. Манай аав яаж амар царайлаг байсан. Манай телефон эсвэл хөөрхөн шүү өөрийнхөө эсвэл мундаг хайраа уусаар агаа байдгийма. Юу нэг хүн ингээ яг
амьдрал дээр яг өөрийнхөө байх гэдэг, энгийн байх гэдэг л хамгийн агуу штэ тий. Тэгэхээр тэр болгон чанарыг илтгэдэг спа мундаг хоёр шүү, тайраараа бахархдаг шүү. Би хоёр ч манай гэр бүл ямар гоё юм бэ. Тэгэхээр анх одоо яг танилцсан, хаана яаж танилцсан бэ тий? Тэрийг нэг товчхон бас хэлэхгүй юу? Бүр яг анхны харснаа бас яриа. Бүр анхны харсан тий. Нууц шүү. Яа. За би болохоор анх яг нөхрийгээ болохоор өсчин харж исэн. Аха. Өөрийнхөө өвчлөлтэй өсчин харж исэн. Чи намаа хаа нарж исэн? Тэг хамгийн анх. Анх бол тоглолт мөглтэй одоо фалсын гадаа юм. Яг л фалсын гадаа. Аха. Хоч юм болдгоос шүү дээ тий. Фалсын гадаа. Аха. Энд бол тоглолт мөглтэй харж илсэн. Аа. Маань хөр бол яг би тэр үед чинь нөгөө хамтлагийн дуучин мөрчин байсан болохоорс харах тийм юмнууд байсан багтаа. Би бол яг анх нөхрийгөө өсчин хараад хүй энэ юу айтайхан залуу вэ гэж айн хүмсэгтэй, лаг гой хүмсэгтэй. Йоо, лаг гой хүмсэгтэй ингэ. Тэгээд жоохон цаашлаад харсан чи айн өрн цэвэрхэн нүдтэй. Хүй юу цэвэрхэн нүд вэ гэж. Харж яж байлээ. Яа, айгу дараахан байсан байхгүй юу? Би болохоор тийм нэг дараахан залуучуудад дуртай. Нөх ингээл ийш тийш хараад байдаг. Шэ ингээл өөртөө ингээд байгаа тухайн орчинд ингээл айгу төвсөрсөн тийм залуучуудад дуртай. Тэгээ харсан чи яг тийм байсан. Тэгээ хамгийн гол нь миний хамтарч ажилладаг одоо миний одоо тий айгу юм надад эрхэн байдаг эмгэгтэй одоо төрсэн ганц дүүнээс байхгүй юу? Тэрийг айгүй хажуу мэдсэн. Тэгээ гэр бүлийн айгүй сайн мэддэг. Ээж аав нь айгүй сайхан хүмүүс. Тэгээд их ч нь бол үнэхээр мундаг гээд. За тэгвэл энэ залуу угаасаа айлгомжтой гэж бодож байгаа юм чинь. Тэгээд тэгээ ер нь бол гэр бүл болоход нөлөөсөн зүйл бол мэдээж ар гэр те. Тэрийг таньдаг байсан учраас хамгийн гол нөлөөсөн юм нь бол тэр биш үү те бас. Тэгээ яа гэвэл нөгөө эрэгтэй хүн чинь яг ингээл аавыгаа дуурайдаг гэлт үтлээ 50%. Тэгээл дээрэс нь гэр бүлийн хүмүүжил өөр амьсгал аюулчихад. Тэгэхээр ер нь бол миний хувьд аюул сайн залуу байгаа хүмүүжлтэй залуу байгаа. Тэгээд ер нь гэр бүлэрийн юм боловсролыг эрхэмждэг хүмүүс. Тэгэхээр яг тэр тал дээр аюул мөндөг байгаа гэж бодчихсон. Тэгээд миний тэр дүгнэлт бол яг л байсан л та манаа нүгч аюул олон чалас гадаад дээр цурсан. Тэгээд аюул сайн төлөвсөн ер нь бол тэгээд тийм нэг соёлтой залуу байсан. Гэтэ айгу дуу бахтай. Аа. Яа, ямар ч лог унах гэж байгаа шүү дээ. Үгүй ээ, үгүй ээ гэж. Гэтэ надтай ярьдаг байсан мэса. Надтай бол намайг гой хөвчлөттэй айлах гээд айгу гой юм ярина. Тэгэл над руу ингэ амар гой гой мессеж нүд бичин. Миний өрн одоо хамгийн ингэ дуртал дурсамж дүүрэн тийм хайр сэтгэлийн романс болоод энэ хүнтэй ингэ хамааралтай би болж исэн. Хөөе би яриад байна. За одоо төвшөө гээлж. Аа тэгвэл нөгөө нэг гал амтлын хөвгөн гэд. Тэ. Дуу гэж штэ тэ. Тэрэн дээр хараад ер нь бол ямар царайлын бүсэг байл шахарч ирсэн. Ааха. Тэ ер нь бол бас за би та одоо очихгүй ч юм уу таарахгүй л гэж боддог. Ааха. Яг цаг хугацаа өнгөрөх юм тэгээд бас тэгэл тааралдах юм уу дуу муу сонсох ч юм уу тиймэрхүү зүйлүүд бас их тохиолддог байсан. Аа. Явсан газар болгоно юм бол энэ хүний зураг ч юм уу тий. Аа. Хүмүүс бол таардаг, тааралдаж таналаад байсан аа. Тийм хүмүүс шүү. Тэгэл тохиолдог үзсэн шүү. Аа. Ер нь тэгэл цаанаасаа л учирддаг юм шиг үлээ тий. Ер нь битэр тэгж боддог шүү тий. Чи за төгшөө чи нэг нооцгүй хилээчдэг. Ураа албатаа гэж яг хоёулаа тааралцчаал. Ер нь бол фэйсбүүкээр л ер нь лах бичижсэн хгүй. Аа. 3 сар. Оо цаа. Орондоо юу нэг би уурд байсан бэж нис юм чи. Ийм хүмүүс болохоор тэгээд миний арчин яг нэг уран бүтээлээ тоогоод явдаг. Монголоо матрахтай байга. Аа. Тэгээд ер нь бол тэгэл 3 сар гартаа ер нь мессенжерээр бичээл. Тэгээд ер нь бол заримдаа нөгөө нэг нэт байхгүй л бол карт авал. Аа. Карт гадаад нэг гадаашаа ярьдаг карт авал тэрнгээр баймар. Аа. Тэгээд ер нь бол 7 өнөгт ч баг л монгол мөнгөөр 100 мянган гэдэг нь баримт хэлсэн үг ярих юм. Зөвхөн утсанд ярих гал тий. Амар гэн. Тэгэл хоолыг сонсч үү нэг сайхан болчихчих юм шиг. Тэгэл юм яриа л яваа сагдаад өрөөс ярих нь дуусахгүй. Тэгэл ингээд тэгээд ингэж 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 болоо. Өөрөд би юм бас бараг л идэж уусан юм уу гэдгийг яриа л юм хөө тохиол бол их тохиолддог гэсэн. Аа. Энэ нь айлуулах юм бол энэ хүнд яаж таалагдахгүй гэж амар хичээдэг. Аа.
яавал одоо энэ хүнийг өөрт татахгүй. Гэхдээ амьдралдаа зөвхөж үзээгүй шүлэг байна. Торгоон дөрөв шүлэг нь урсаж орж ирээл гоё сайхан үгсөдч хүртэл ундар ундраал ингээл. Бодож байгаа юмроос нэг хүн бодоод өрөөсөл дан ганц одоо өрөөс юу бодохгүй л таа. Зүгээр ингээл хам байгаад найзлаад ингээл явах биш. Шүү ирээдүгөө сайхан төсөөл төлөөл зүйл бодоод тэгээл их юм нь бол бодож л явсан даа юм бол одоо анх танилцсан түүхтэй. Тэгэхээр араас нь бол удаан гүсэн дээ. Тэгээ их хэдэн ой юм бол тэр нь яг тэр үе. Одоо хэдэн жилийн өмнө вэ? 11 оны намар. Оо за. Энд чил одоо сая манай төвшөөгийн хилдэг бол энэ бол зүгээр яг үндэ дурлал ахгүй. Ирчүүд бид чинь дурлахаараа гээд нэг эмэгтэй хүн тайртай болчихороо зүгээр л яг тэр л харагддаг шүү. Нэрээ нууцгүй ихэд. Тэр бол яг яг чи дурлал шүү дээ. Тэг. Өмнө нь амьдралдаа угаасаа ингэж дурлж үзээг болохоор энэ ч болоо тэгээд зөте бүх юм хэлдэг юм лээ. Ааха. За тэгээд дурлсан залуу яаж энэ эмхтэйг өөр юм болох тий яаж өөртөө сайн яг тэр төлхүүрийн олоо гэж байна. Тэр яг яаж нилэн тууштай байсан л да. Аа яг тийм. Манай нөхөр нилэн тууштай байсан. Тэгээд юус би ч тэр үед ингээд л өстой. Оо би стан дээрээ тэгэл би гэсэн тийм их үзэлтэй байсан юм ихтэй юм шиг байна. Тэгээл намайг анх хараад аюу их цантаа өмнө гэж бодчихсон гэсэн. Тэгэл би бол өөрийгөө одоо болохоо би тийм байгаагүй гэж бодоод байхгүй. Ихний мадгүй тийм байсан маха би. Ганц би байсан. Тэгээл аюу тийм ачаалльтай амгалан тий нэг ганган өхнөл байсан. Тэгээд үнэхээр тийм юм ихтэйгээ одоо ингээд сэтгэл зүрхийг уяраж чадсан юм бол энэ хүн байхгүй юу? Аюу их чирт билег надад зориулсан. Яг баян холбоотой байхыг маш их хичээв. Энэ үед ингээд магистр сурж байгаа гадны сургууль бас сурж байгаа. Тэгээд хичээл мичээл ихтэй байгаа мөртлөөс л хажуугар нь ингээд надтай хамт байх одоо ингээд ярилцах цагийг баян ингээд гаргаад би. Тэгээд ингээд ярилцаад үнхээр ингээд яг чин сэтгэлийг зориулаад намайг аягаа хүчтэй байлгаад би ингээд ингээд огшноос тасарчдаг юмсан. Тэгээд өөрөөсөө би бол чамаа зүгээр ингээд нэг тэгээ найзддаг эмгтээгээр сонгохгүй би бол ингээд чамаг тий ингээд яг ингээд ихнэр болох хүнээр ингээд сонгож байгаа шүү гэдгийг ингээд үүртлэрээ харуулдаг байсан. Тийм болохоор би бүр өөрөө мэдлгүй таталтаа тий би чи ингээд аягүй жоохон ганцаарддаг байсан л да. Гала махалсан маань тарцсан ганцаараа бүх юм хийгээд найз залахгүй ганцаардж байгаа үед ерөөсөө бүх юмыг өөрөө л хийм би. Бүх юм төрүүлж өөрөө л алхана. Тэгэнгүүт нэг хүн ингэж тян гэж гарч ирэнгүүтээ бүх юм намайг яг хөтлөөл алхацдаг. Ангуу зоригтай шийдэмгийн. Тэгээ би энэ төвшин баяг гэдэг хүний ингэ ботгоор надад амар гоо хүч чадал мэдэрдэл. Аюу тийм нэг зоримог байдал мэдэрдэг байхгүй. Шууд намайг яг хөтлөөл алхацдаг. Одоо тийг нь одоо ингэн одоо ийм байхштай хойлоо ингэн гэл тэр нь надад үнхээр таалагддаг. Би бодох шаардлагагүй. Энэ хүн миний өмнөс бүх юмыг бодоод энэ хүнийг ингэс гоё, тэгүүс гоё гэл я хамт байхад үнхээр ажиж байгаатай байдаг. Наадтай уулзах гээд Монголд ирсэн 3 сар харилцсны дараа Монгол ирээд тэгсэн би тэр үеэр нэмдэгт хэвчтэн байж таарсан. Тэгсэн яасан гэсэн өдөр болгоо надад бантай ийж авчирч өгсөн. Оо ямар гоё юм да. Юу төвшөө нэртэй болсооч ийм л халамжтай байдаг. Яг уучлаарай. Тэгээд бүр айгуу амттай бантай ийж авчирч өгөөд наадтай ингээд нэг хөрөн чинь сэтгэлээсээ ярилцаа суугаад нэмдэгт байгаа эмэгтэй хүнийг эргээл. Тэгэл айгүй хөөрхөн яриа өгнөлөөд миний ингээд оо өвчний эдгэрэлтийг хүртэл төрөсгөж өгч байгаа байхгүй юу. Тэгэл үнэхээр энэ залуу бол амар тийм гоо чин сэтгэлийг надад зориулж байна гэл. Тэгээ байжсэн чи Валентин болж таараа. Тэгсэн Валентинаар бүр надад бүр амар гоё билег билсэн байсан гоо. Би хизээч тийм гоё Валентины өдрийг өнгөрүүлж үзээгүй байсан байгаа байхгүй юу. Бүх зүйл ингээд төгсөөсөн. Яг ийм залуугийн дотор ийм их ийм одоо ийм маш их тийм баялаг ертөнцид байх юм байна гэдэг би тэр анхны Валентины одоо өдрийн баяраар тийм ингээд харж байсан. Тэгээ зүгээр л ерөөсө наад руу ингээд сэтгэл зүрх нь ингээд урсаа л. Аа. Оо. Ороо холбоо ястай бүр нүдэнд харагдал ураа ярих юм аа. Би үрч төсөлд орлож шээ. Нэр яг айн шууд нүдэнд харагдсан. Яа гоё юм бэ. Ийм гоё юм байсныг нь одоо л сонсож байна. Өмнөнийхөө нөх хайлтаас нэвтрүүлгүүдээр сонсохдаа ингээд зурсан сонсож байсан. Тэг өнөөдөр сонсон чинь ингээд яг нөө эмэгтэй хүнийг маш гоё халамжилж хайрлж
яг сэтгэлээ зориулж чадсан эрэгтэй хүн авч чаддгийм байх шүү охтууда. Яг гоно. Тийм байх. Эмэгтэйчүүд бид нар чинь ер нь аль яг чин сэтгэл татгаж байгаа байхгүй юу? Чин сэтгэл тууштай байдал. Бид нар чинь одоо ингэ дөрвөнөөр битэр бол ярилцвал ингээл бид нараас маш олон төрлийн ааш гарна. Төшөө хоёр төшөө ч гэсэн тэрийг мэдж байгаа. Яг тэр цаг ямар бид хоёртай хамт байгаа юм чинь. Уурал нь уйлх нь зарим үед ингээд шалтгаан өгөөр хөрүүл мэрүүл үлдэн янз бүрийн жан харагдсад байна шүү дээ тийм. Зүгээр л нэг хэлбрээр ингээд байж байгаа юм уу? Сансаал. Тэгээд жаахан тавшраад ингээд байж байгаа тайшрал дамгуутай цаа хойлоо гарыг тэгээ ингээд ингээд дараагийнхаа юм яг. Түүнээс тийм тун ингээд янз янз болоод бас ингээд эмхтэй үнтэй зэрэгцээ тавиад айгу хэцүү шүү дээ тийм. Айгу айгу суурьтай ингээд байж байгаа юм тайшрал дамгуутай. Заа да өргөжлөөд ингээд ярьдаг байхгүй. Тэр нь надад бас амар таалагддаг та. Би нөхөртөө байн байн ингээд чи тийм байсан тэр чин таалагддаг маа гэдэг гэж ярьдгөө. Гэхдээ өнөөдөр бол би ярмаар байна. Нэгэн хаслын жорд орж байгаа юм чи тийм шүү дээ. Одоо нэг хамт өнгөрүүлсэн бичээс хамгийн их одоо сэтгэлд чинь үлдсэн. Сая бол би сонслолоо Валентины өдрийг ярьсан. А тэрнээс гадна мэдээ зөндөө хамгийн их бүр баярлсан юм уу эсвэл сэтгэлд үлдсэн тийм юм чүү тал зөндөө байгаа. Тэгээ тэрнээсээ гоё хаалцвал аль аль нь хоёлаа шүү. Одоо юм ингээ бодож явдаг те. Тийм. Тийм. Сэтгэл тогтлуулсан. За. Би их ярьчих уу? Тийм арай. За ер нь бол ах яг сэтгэл хамт сонигдчихж байгаа яг бод үлдсэн зүйл юу вэ? Миний ярьж байгаа бэж нэрэд. Аа. Тэгээд хамт сурыг гээд. Аа за. Хилний бэлээ сурыг. Тэгээд өөр яг би тэгэхэд анх нөгөө дотор байгаа. Дотор байнаас гадуур яг байр хүслээ амьдрах гэж байгаа юм шиг. Мэдээж аяг хамттай байх ингээл гоё амьдрах чинь гээд. Тэр үед аяг бэлдээл юм байр байраа сонгоод. Би дотор ч аяг гоё топ сэтгэл үлдсэн. Тэгээд үлдээх. Аа. Амар гоё байр алцсан. Тэгээд нөгөө ингээ аяг хөөрхөн янзлцсан. Тэгээд очих гал байр одоо тэгээд доктор байнаас хүртэл тэгэл юм хамаа зөв байл. Тэгэл хоол ун бүх юм аа гэвэл. Тэгэл юм ирэхэд бол бэлэн болсон тийм байсан үе бол яг анхных бол яг сэтгэл бол үлдсэн үү тэр л байсан. Тийм яг тэгэл битэр чи нөгөө тэр цагаас эхэл байн хамт амьдрал хийж байгаа байхгүй юу? Тэгэл манай нөхөр өөрөө ингэ хайж аваад чам таарсан байр аа ингэл байрлал нь бас юм тийм ингэ бүх талын бодолчсон намайг л бодож тэмүүл сонголт хийсэн байгаа юм баярласан тэгээ. Яг ингээд хүн хамт амьдрал гэхэд илүү сайн танигдсан юм билээ. Намаг яунд ч оролцуулахгүй ингээд хаал хүлээ цуглуулаад хаал ундаа хийгээл бүр ингээд баг гэр орноо хүртлийн амжлал. Би ч юм уу хөөе хөөе энэ залуучаас яагаад вэ нэ? Тааг дөнгөж ихэндээ юм чи ингээдж маадуу гэж бодсон. Гэтэл яг өмнө хэлэхэд манай нөхөр өнөөдөр хүртэл ингээд надтай хамт бүх гэр бүлийнхээ ажил төрөл бүх юмыг зохицуулаад битэр хүүхдүүдтэй ясны шүлт гаргаад бүр одоо тий сайхан хоол унд хийж өгөөд гэр орно уулах цэвэрлэгээ хийгээд бүх юмд ингээд надтай хамт байдаг. Тэгэхээр энэ олон жилийн хугацаанд бол өөрчлөгдөөгүй. За манай нөхрийн хувьд бол тэр цаг өнгөрч айгуу тод үлдсэн юм байна. Надад ч ихсэн айгуу тод үлдсэн. А миний хувьд тэгэхээр айгуу гоё цаг өнгөрснөөр зөндөл амьдлаа. Гэхдээ ингээд би одоо таван охноо төрүүлэхэд ингээд одоо намайг жирэмсэн байгаа үед ингээд өдөр шөнөгөө миний тэр эн хүн л хамт байгаа л тийм ингээд гэж тамрал чинь нэмдэх болгоно. Миний авилдаан нэрэ жирэмсэн байгаа амар хөөрхөн шүү. Тэгээ ямар сайхан юм гэдэг юм бэ гэж хэлээл намайг бүр айгүй баярлууллаа. Тэгээс ингээд төрөх болгонд яа ингээд гадаа ингээд нэг хүн ингээд бүр өөрөө төрөх чам юм шиг ингээд бүр бүнжин байж байгаа байхгүй юу? Тэгээс яг төрсний дараа ингээд ортоо гараад ирэнгүү би чинь хаалгаар төрдөг штэ. Дөрөв удаа удаа хийсэн хаалгаа ялгсан. Төрөөл гараад ирэнгүү тухан дээр ингээд яг уламжлалт хийсараа үнсэл аим хурхан нүдэнд ингээд нүхнэс зэлгэмсэн байж байдаг. Яг ингээд амьдралын янз бүрийн гоё гоё дурсамжтай мөчүүд зөндөө байна. Тэр гадагшаа явна, айлн, сэлтэйч тэр гоё, монголооч гоё гоё байдаг. Гэхдээ яг ингээд намайг жирэмсэн үед минь ингээд өдөр болгон ингээд хайр халамжаар дүүрэн байлгах байлгаад би хайртай үнхээр баярлагдав. Яагаад гэхээр жирэмсэн үед би айгүй имзэг болчихдээ л доо. Тэр үед минь надад ингээд хамгийн их хайрыг одоо өгч чаддаг чамдаа баярлалаа. Ямар гоё юм бэ. Та нэрэл одоо би чи юу амар ойлгохоо юм шиг байна. Би таарын төвчөөс амар ойлгохоо. Би чи юу ойлгохоо аахгүй юу. Сайн уу яасан чи яг ойлгох чи. Сэтгэл хөдлөл чинь. Хамгийн чухал юм нанди юм ярьж байгаа юм чинь. Аа тэгээд бас яг энийг үргэлжлүүлээд бас
бивэндээ талрахдаг зүйлээ бас хэлвэл яг гой цогцох юм шиг санагдлаа. Тэгээд сая бол хальт ярьсан баг те өөр зөндөө зүйл тал талрах байгаа х. Тэгээд хоёулаа гасан сонсон шүү. Би аль яг бол өндөө өдөр алган л яг хүртээ талрахж юм гэл та. Нийл ажлынхаа цаг цагаар миний влогийг хүртэл хийж өгдөг тий. Тэгээл дээрэс нь ингээл нам ингээл лайв майв хийгээд би бас хүмүүс баярлуулъя гэж явмууд харин очиод игээд өчиё чи ингээд чадахгүй штэ харин хийгээд өчиё гэд намаа юу чаддаг юу чаддгүй аюу сайн мэддэг. Тэгээл ингээд харахаар амьдралын өдөр бүрдэл өрөндөө бүртөө талархаж явах хичээдэг. Гэхдээ талархмаар тийм одоо миний ингээд алдаа байсан ч гэсэн намаа ингээд өмүүлэл цогсоол үгүй миний хайрын зөв гэж хэлэхэд надад аюугаа яадаг. Би ч маш алдаа өнөртөл хүмүүстэй тэгтэл ингээд ямар ч миний хайрын зөв чи гэр талаас нь харсан юм чинь гэж намаг аюу өмүүлж хамгаалдаг. Тэгээд би ингээд өөрийн амар хүчтэйг мэдрээл. Ер нь бол би өдөр алга өөрийн аюу хүчтэйг мэдэрдэг. Яагаад вэ гэхээр миний дэм хүн байгаа. Тийм болохоор намаг өдөр бүр хүчтэй гэдгийг минь мэдрүүлдэг. Өөртөө итгэлтэй алах минь бас ингээд аюу ихтэй нөлөө үзүүлдэг болохоор өөртөө би одоо ч гэсэн талархаж байна. Айлтаа хараа. За. За. Манай төвшөөгийн нүүрэн жоохон улаан харагдаад байна. Яаж хөт аваад амар хөөрхөн юм биш үү? Амар маяга ихлэх байх. За. Одоо төвшөөг сонсъё. Амдаага сонсгоор шээ тас. Тэс миний аа таван сайхан охин биш хэлсэн үү? Тэр нь мэдээж баярлна. Өдөр бол баярлж явж байна. Өдөр бол харах болгондоо сайхан баярлж гой ирчвч авч тээ. Амьдралын одоо утга учиртай байна гэдэг чинь. Энэ хүмүүсийн төлөө амьдраад бас юм бол ирэх юм болгоно л. Аа бас юм болгоно л юм уу төлөвлөдөг л хаалтаа боддгоо. Энэ хүмүүсийн төлөө амьдрын. Байга бүхнээ зориулна алдах ирэхгүй. Цаг хугацаа дэмий юм нар үрэхгүй. Тийм болохоор юм бол цаг юм тутам болгоно л энэ хүмүүсийн төлөө яг өрөөс алдаж болохгүй сайхан амьдрах хэвээр тийнийс илүү дутгүй юм уу дутгүй өсөж хэмсэ гэсэн сайн боловсрол эзэмшүүлээ таньд сайхан баярлуулал юм бол цаг минут жижиг том гэлтгүй юм л хайраа баярлуулах хэвээр байхгүй ингээл өглөө босдон ч гэсэн ядаж зүүн болтоос найрлах хэрэгс ах болоо өглөө босвол хоолнд ч юм өдөр ажилдаа явж хатан кофе мофи бүх юм байлж тэлээсээ туслах гал хичээдэг зүгээр ингээл утсан чинь дуусчаад хэвэл энэ утсан байж байгаа гэж хэлээд өчигээл хичээ туслах ч юм уу те том юм хэрэг одоо зөндөө байна л да. Ингээл тий баярлалаа. Баяр наадам гэлтгүүгээр л энэ айлуулга баярлуулалаа сайхан ингээл инээлгэж л юм байна. Миний бие үлгэсд юм аа. Аа зөв. Хамгийн алгач гэсэн талархт юм байна тий. Энэ их хайрыг өгсөнд ягаад талархгүй юм. Нэр нэгтнүүд адилхан байдаг гэдэг шиг би одоо жишээлбэл бас утасныхаа тэнийг минийг дуусч байгааг заримдаа ингээл анзаардаг байхгүй юу? Тэгэл одоо миний утасны утас цэнэглэх, юмны батарей цэнэглэх бүх асуудлыг төвшөө ингээл нэгмтгэл цэнэглэсэн. Нэгмтгэл хариуцсан амар сайн уу? Энэ төвшөөний чинь амар яддаг байхгүй юу? Тэгээ би ч юм бол ер нь сошиал мошлийнхаа юм юм ингээд янзлж чадахгүй шттэ. Тин техник одоо талын мэдээлэл мэдлэг байх байхад миний бүх юмыг манай нөхөр хийн. Тэгээл одоо клубны монтаж ч юм уу тий бүх юмыг нөхөр хийн. Ер нь ингээд техникийн холбогдлоо бүх юмыг ингээд нөхөр хариуцчин. Тэгэл яг унаа ингээд өдөр энэ тийм ингээд ядраад байж ил ингээд нэг хүн шүрт гэж орж ирээд одоо кофе өгчөөл гаш шүрт гэж гараа авчдаг байхгүй. Тэр мэдчлэн юм эмгтэн юм бол амьдралын тийм жижиг юм анхаарал халамжинд аюул их талархдаг. Тэрнээс ингээд аюул их цэмиг авдаг. Бид нар ер нь бол яг үнэндээ бол хайртай хүнтэйгээ амьдрахыг хүснэ. Хайртай хүнтэйгээ хамт амьдрах маш их зүйлийг хүсдэггүй байхгүй юу? Даанч даавшгүй их материал хүсэл бол бидэнд байдаггүй юу хүсдэг вэ гэхээр өдөр тутмын дээр хайр халамжтай л хүсдэг. Зүгээр л нэг айтаахан үг. Миний хайраа хайртай шүү, миний ар хөөрхөн шүү. Хаалаа дээрээ гээ хэлэхэд л бүр ингээд хэлсчихдээ ш. Төлөв нэг гэдэг. Гэнэри яг өнөө баггүй юу? Эмхтэн ерөөсөө тийм амар үнтэй цайтай тийм том том юмнуудыг бол хүсдэг биш. Ийм жижиг сажиг зүйлүүд гэж харагдаад байгаа бол чиг энэ цаана хүнийг эмхтэнийг ургуулж идэг байхгүй юу тий? Баярлуулаад тий? Бүр ингээд урамшуулад тий? За тэгээ энийг үзэж байгаа маа залуу гэр бүлүүд хосууд маань залуучууд маань бас анхааралд авсан дээр ха хэрвээ хайртай хүнээ өдөр болгон гоё байлгаа өшөө илүү гоё ургуулъя гэх юм бол манай ураа холбоогийн хэлсэн энэ
Манай дэлгөөнийгээ маань сая ярьсан зүйлийг бас өдр болгон бодож аваарэ. Тий. За, одоо бас нэг зүйлийг би асуумаар байна. Энэ бас манай нэвтрүүлгийн бүхнээс асуулт байдаг. Тэр нь юу вэ гэхээр ер нь тойрын ирээдүйд болох 5 жилийн төлөвлөгөө юу байна вэ? Магадгүй 10 жилийн ч юм уу, тий? Ер нь залуу хосууд бид нэр, залуу гэр бүл бид нэр ер нь юуг төлөвлөж, юун дээр одоо тий? Зорих ёстой юм бэ? Энэ талаар тойроос одоо бас жишээ авч, тий зөвлөгөө авч сонсомоор байна. Би ярьж байгаа. За, битэрийн үед болохоор одоо 5 жилийн дотор бол хүүхдүүдэд маш сайн эрүүл өсөхийг хүсэж байна. Маш сайн бодог боловсролын тий одоо хэмжүүртэй сайн одоо тий боловсролыг бас ингээд эхний байдлаар өгөөд явах хүсэж байна. За, тэгэнгүүтээ хамгийн бас түрүүнд битэрт өдөр болгон битэрийн ярьдаг нэг зүйл юу вэ гэхээр манай Монголд бол хүмүүс ингээд маш бухимдалтай амьдарч байгаа, маш хөсөлтэй амьдарч байгаа тий. Тэгэхээр битэр нийгмээ өөрчлөх, нийгмээ шинжлэх тийм алхмууд хийе гэж аягүй хийж байна тий. Тэгэхээр ийм эрг давлаг бид нэг влогуудаараа хийж байгаа ажлуудаараа ингээд гэр бүлүүд тий. Нийгмийн хамгийн баг нэг чинь гэр бүл шүү дээ. Тэр гэр бүл аз жаргалтай хамаа цаашлаа дараа дараагийн шатны одоо аз жаргалууд ингээд уурсаж гарч ирэх байхгүй юу. Тэгэхээр хоёлаа чаддаг юмараа нийгмээгээ тодорхой хэмжээнд өөрчлөе. А тэгмүүтэй хоёлаа ингээд дотооддоо одоо үйлдвэрлэгч болъё гэж битэрийн эхний ажлууд одоо хийгдсэн байгаа. Ер нь бол бид нэр үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, дотооддоо үйлдвэрлэлээ явуулаад өөрсдөө тий Монгол залуучуудын ингээд ажилд аваад тэр хүмүүсийг ажлын байртай болгоод ийм олон одоо шатлсан ажлуудыг хийя. Тий, хүмүүсийн одоо чинь манай хөр энэ одоо үйлдвэрлэлийн ажлаа миний хийх хүмүүсийн бүх ажлуудыг маш гоё ингээд дэмжиж авдаг. Тийм болохоор битэр та төлөсөн зүйлүүд зөндөө байна. Гэхдээ яг нөгөө нэг ноу хау гэдэг шиг тий одоохондоо бүх зүйлс шинэлэн байгаа учраас битэр тэг болгоныг ийм тим ажил хийж ин гэж ярьмаргүй байна. Ярьсныхаа дараа ийм ажлууд хийсэн ингээд ярих гэж байна. Гэхдээ хамгийн түрүүнд битэр бол одоо хүүхдийн эмнэлэг тэгээд их байрх эмнэлгийг бас Монгол улстай барь гэж бодож байна. Энэ нь бол ямар нэгэн тийм цензуургүй одоо та гайгүй амьдралтай хүн юм чинь таныг бид нэр авч үйлчлэнэ гэхгүй ямар нэгэн дарааллыгээр ямар ч одоо хүн орон нутгаас ирсэн байсан ч хөл шууд хүлээж аваад төрөх тасгирыг шилжүүлдэг тийм хин нэг нэг одоо ингэ мөнгөөр хүнэлгүй тийм одоо орчныг бүрдүүлэх юм хийх гэж байгаа гэж байна. Яаж вэ гэхээр би ингээл төрхгөл явж байхдаа хувийн чимлэгт улсын чимлэг төрлөө. Гэтэл ингээл гайгүй үнд нь гайгүй үйлчлэгээ үзүүлээд бас энэ тэндээс ирсэн орон нутгийн ч юм уу хүмүүс байдлаас хүлээгээ сууж ийгдэг ч юм уу тиймэрхүү одоо зүйлүүдийг ингээл нүдэрээ харсан учраас би тийм зүйлүүдийн хажуугаар чимээгөө өнгөрч чадахгүй байсан учраас одоо имлэг байгуулъя гэсэн тийм бас шийдэл төрсөн. Гэтэл яг хуу одоо эхлээд үйлдвэрлэгч болоо дараа нь ингээд тэр амжилт маш хац дараалтай байна гэдэг нь. Түүнээс битэр ч одоо ингээд мөнгө тарьдаг цацдаг хүмүүс биш. Мэдээж ингээд мөнгөө өсгөхийн тулд ажлууд хийж байгаа ч гэсэн тийм битэр ч маш их зардалтай 5-ын 5 хүүхдтэй амьдарч байна. Тэгэхээр үр тариагаа суулгахсан утгагүй урагц бас гурав. Тэрийг бол битэр зөвхөн хоёр биендээ үр хүүхдтэй зориулахгүй бусдтайгаа хуваалцна гэсэн тийм асын хараа зоригтой байгаа. Хүмүүс юм маш одоо ажлууд хийм гэж бодож байгаа. Хүний амьдрал ерөөсөө богдох нь шүү дээ тий. Хайр маш их юм бас сайхан хэрэг зөндөө өгдөг. Гэтэл бид нар чинь ингээд мөнгө амьдрах юм шиг мөнгөний төлөө ч юм уу материалын зүйлс энэ төлөө бол амьдрал дэмий шүү дээ. Дараа цаг үедээ аягүй гоо ингээд буйны үрийг тариад ухаалаг сайхан ажлууд хийчих юм бол хүүхдүүдэд маш үлдэх зүйл нь зөндөө. Тэгээд нэг сайхан үүлийг үргөө зөв сайхан ирээдүг өр хүүхдүүдтэй үлдээгээд нэг бас төмний хүүхдийн төлөө ч гэсэн чадах чинь нэгээрээ ажлуудыг хий гэж зорж яваа да. Ямар гоё. Ямар гоё юм бэ? Тэ? Тэгээ ерөнхийдөө бол битэрт гэсэн яг энэ талаар бол тойрог бас дэмжиж яваа битэрийн тусалж чадах юм юу байна те? Битэр бол тусална гэдэг албан ёсоор хэлий. За битэрээс гадна те манай Positive Mongolia-гийн орон орондох төлөөлөгчид нар бол одоо энэ дээр бол гар бие оролцоод туслахад бол бэлэн байгаа шүү гэдгийг хэлмээр байна. Тий. За маш баярлалаа. Ийм сайхан үс биднэрт оролцохгүй болохгүй байх. Би бас тэгээ боддөг юм аа. Хүн ер нь энэ хүний хорвоо дээр амьдарч байгаа юм чи хүн хүндээ айгүй их нөлөөлдөг юм байна. Тэрнээс биш хүн жүрөөсөө те нэг цүнх ч юм уу нэг телевиз ч юм уу тэгээ сайн нөлөөлдөг юм байна. Хүн хүндээ нөлөөлдөг юм байна. А гэр бүл болчоороо гэр бүлдээ бас айгүй их нөлөөлдөг юм байна. Тэгэхээр бид нар гэр бүлээ зохицлоогоод яах та бол бас ингээ сайхан гэр бүл байх юм бол харж байгаа бусад гэр бүлүүд хүртэл гоё нөлөөлөө тэр сайхан ямиг бас
дахиад өгшөө томруулж чадах юм байна гэдэг битээр бас харсан байхгүй. Тэгэхээр энэний бас нэг тод жишээ бол би бас тоорыг юм болов гэж хардсан шүү дээ битээр тэ хоорондоо яриа ямар гоё юм бэ. Тоорыг ингээ влогийг үзээд гэр бүлтэй хүүхдүүдтэйгээ харьцаж байгаа харьцаа юу өдрийг хараад энэ л яг л гэр бүл биш шүү дээ гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр энийг өшөө ингээ олон усуудад хүргэх ёстой байлээ бид нар те. Яг гоно. Бид нар тэрний тулд нэг нэгнийгээ маш их дэмжих хэрэгтэй байхгүй юу? Тийм. Түүнээс биш одоо зөвхөн бид гэж явахгүй. Манай бизнес маам гэж тустай биш. Positive Mongolia гэж тустай биш. Тийм, ингээ хамтдаа нийлээд юм хийх хэрэгтэй. Жишээ нь хайраага ингээ урилга ирүүлэхэд те. Одоо энэ удаад битээр зайшгүй арах хэрэгтэй. Бид нар хамтрах хэрэгтэй. Тэгжээж бид нар хүрээгээ хэлэн тэгжээж бид нар хэлэх гээд байгаа санаагаа илүү хүмүүст ойртуулах байхгүй юу? Тэгээд хайртай бас их баярлаа. Монголд ирээд манай бизнес маам блогоор бас тачтаарай. Манай бизнес маам маш гоё. Тэгээлэг ээж нарт бас тий өөрсдийнхээ энэ амьдралын бас гоё гоё жоруудаас хуваалцаарай гэж хэлмээр байна. Танаа таван хөрх охин гоё бэлэг бариад очсноо. Хас алхан хоорондоо муудалцах үйл ажиллагааны үе гардаг. Тэгэд энэ үеүүдийг та хоёр яг ямар байдлаар шийддэг вэ? Яаж даван тоож гардаг вэ? Тэ? Аа, маргаан болвол ингээл эмхтэй хүн бол ингээл голчжээд гэж тээ, тэ? Гол дүр нь өгдөг гэж. Ингээл яг хав гэр бүлийн ингээл удирдлаг бүх юм яг өндөө бол эмхтэй хүнд байж байгаа байхгүй юу? Гэтэл мэдээж бид нэг их хүнийг ингээл дагаад энэ хүний нүмер нь үлэг энэ хүний нэрээр ингээл бүх юм явуулчих байгаал та. Гэтэл яг нарийн нандаа ингээл зүйл дээр бол эмхтэй хүн голчлоод ингээд торгон бас мэдрэмж гаргаад тухай үед буултыг шаардлагатай бол буултаа шат хийчдэг ч юм уу тий. Өөрчлөлт гоох хэвэл бол өөрчлөлтөө гоочдаг. Өөрөө буруутаа бол тэрэн дээр буруугаа асныг хүлээчдэг байхын бол би бол хувьдаа эрхэмлдэг. Яагаад вэ гэхээр би л нэг одоо ийм хүн, би л урлагийн хүн ч гэдэг юм уу. Би одоо өөртөө нэрээ ийм байх хэвэл гэсэн тийм цензур бол хүний хосын гэр бүлийн амьдралд бол үнэхээр одоо хор ушигтай байдаг. Тийм болохоор би гэдэг үгчлээ авахгүй бид гэдэг үгчлэр л одоо хамттай байгаад нэг нэгнийгээ битээр болоод яг үнийг хэлэхэд энэ дээр нэг байр суурьтай байгаа. Тийм болохоор манай нөхөр намайг хариул гэж байгаа. Битээр амар урайтай байх хэр хурдан уучлаа маш ихээр хайрлаа гэдэг урайтай. Юу ямар ч асуудал гарсан битээр тэр нь 2-3 секундэд тэгээл за за хараа зүгээрээ гэл. Шууд яса хараа зүгээрээ өө за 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 тийхүү гарахгүй болохгүй. Өөрөөр хэлбэл хаас нүлээ цогцолыг ингэж айгүй хурдан би нэг уучлалт А чингүүтэй ер нь бол их хайрсэл гэсэн үрэтэй байдаг. Тэгээд за энэ дээр бол би давхар өөрийнхөө байр сууриас хариулахад бол би хүнийг бол ер нь бол хайрлж ээж хайрсны хариуд л хайрлуулдаг гэж боддог. Тэгэхээр би нөхрөөсөө хайр хүсэж байгаа бол өөрөө би хайрлахыг маш их хүсдэг. За тэгэхээр ч хүн чинь бас ухаантай шүү дээ. Хүн намаа хайрлаад байна. Тэгэхээр би хайрын хариуд хайр өгье гэж боддог ш. Түүнээс биш энэ намаа хайрлаад байна. Ой ой би хүн байхгүй шүү дээ. Хэр манай гэр бүлтэй барай юу хийлээ? Хурдан уучлаа. Дууслаа яриллаа. Яа. Үгүй ээ хайрхи юу? Ба ер нь бол айл гэр болгоно л угаасаа муудалцах. Ийм нэг асуу тийжээ том гэлт асуу үсэн шүү дээ. Манай гэр бүлийн үед ялангуяа би өөр дээр ихээр юу бол хөвчлийн юм гэрээ цэвэрлэх ч юм уу, аяг тав уух ч юм уу. Ахаа. Юу сонсох ч юм уу. Хэрэв яг нөгөө нэг цаг зам таарат ч юм уу. Хүүхдүүд харах хүн байх юм бол найз отойгоо явуулчихлаа гэж залж байна. Өөрөөс тоглолт сагс тоглох юм уу гэж бодортой. Тэгэж ер нь бол жоохон нэр одоо тэр бүх юм талаар хэрвэл гаргадаг л гэсэн үг тий. Ер нь бол амархан дөө манай нөхөр аль ингээл явдаг маршрут нь ерөөсөө ойлгомжтой гэдэг. Гэр тэгэл хүнсний зүгээр тэгэл ажил тэгээс нэг заалын тоглох за заримдаа бит хоёр нэг гэр бүлийн найз нартай хаяа тэмдэртэйгээ уулзаж бас ярьсан. Эрэгтэй хүнд ч гэсэн бас ярих хэрэгцээ байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Ер нь бид нар эмэгтэй хүмүүс гэхээр л их ярьж таймширддаг гэж тэгдэг. Би бол нөхрийгээ бас найз нөхдтэй байлгаад гэтэл тэр хүмүүс нь бол яг нэг гэр бүлийн маш ухаалаг төлөвсөн хүмүүс байл айгүй зүгээр. Тэгээд би энд өгөх зөвлөгөө ч гэсэн шал өөр ухаалаг болоод ирнэ шүү дээ. Тэгээд манай яг тэр сонгогдсон гэр бүлийн найзаар айгүй тийм мундаг залуучууд байгаа. Тэгээд тиймэртэйгээ нийлээс ухаар энэ хүмүүс чинь ингээд татаад байгаа зүйлс ингээд айгүй сайн гаргаж чадна. Тэгэнгүүт айгүй сайхан тайвширдаг. Аа би болоод бодохдаа эрэгтэй хүмүүс ингээд Монгол эрэгтэй хүмүүс айгүй татгшоогоо дотроо бүх юмаа хадгалаад барыг уйлч чаддгүй, орилч чаддгүй гэж ярьдаг байхгүй юу. Тэгээд би тийм байхыг хүсвгүй.
Би хайртайгаа ингээд айгүй удаа аз жаргалтай өөр хөвсдгийг сайхан амьдрмаар байгаа учраас энэ хүний эрүүл мэнд, энэ хүний одоо хоол, хүнс, энэ хүний ахуй амьдралын химнэлтэй тогтоод ертөнцид байгаа юу байгаад вэ? Тэр болгоныг уудалж гарахын хүсвэ. Тэгээд хайргаа оролмаар байгаа үед ойлоод, найз нөхдөдөө одоо ингээд суугаад ярилцмаар байгаа үед асан ярилцаад тий. 7 хоногтой осны тодорхой хэмжээгээр өөртөө цаг гаргах тийм боломжуудыг гаргаж өгдөртэй. Гэхдээ манай нөхөр бол надтай бас их хамт цагийг их өнгөрөөдөг. Харин хамт яваад өгөө, туслаад өгөө гэл. Тэгэл тэр үед нь бол би юу гэж боддог вэ гэхээр нэг амар ажиллаар дараал ийм байна, тийм байна гэж стресстэй зүйлүүд яхасаа илүү найз минь юм шиг, найзтайгаа хамт явж байгаа юм шиг тийм байх туураа. Тэгээд эргээд энэ хүн бас яг намайг тгийж одоо кэр хийдэг. Тийм болохоор бас юу надад тэгээд би нэг бас юу сайн ойлгодог ч юм уу гэж санагддаг. За яг надад бол янз бүрийн бухимдах зүйлүүд байгаа. Яагаад гэвэл би чинь ингээл яг үнийг хэлэхэд нойлч ганцаараа орох боломжгүй л гэдэг байхгүй юу? Нойл орно, дагаал нөгөө ид чинь ороод ирнэ, усан дорно яг ингээд бааны хөөсөр нөгөө ид чинь тоглоод би тийм ингээд байж гэдэг байхгүй юу? Тийм ингээд яана гэж нүцгэн байж байгаа ээжигээ ингээд тоглоод ээжээрээ тоглоод бааны хөөсөр тоглоод хэзээч ганцаараа байх боломжгүй тийм цаг үед би амьдарч байгаа. Гэхдээ би боддгийн энэ болгон бол ингээд мөнхөд өргөлдөх зүйл биш ээ. Яг одоо би стресстэй бол ямар ч хэрэггүй. Яагаад вэ гэхээр хүүхдүүдийн маань хүүхэд нас бол утахгүй. Нэг мэдхэд эдгээр ингээд дэгиж дэрвэл одоо их сургуулаа төгсөн нэг сургуулаа орно гадагшаа явна гэж тий. Эхлээрээс холдчихын. Тийм болохоор энэ цаг мөч болгоныг аз жаргалаа л гэж хүлээж авъя. Хүүхдүүдээ ерөөс огт тэр одоо тэр гэж үзэхгүйгээр тий. Энэ болоод миний амьдралын аз жаргал гэдэг нүдээр харчихъя л гэж боддог. Юу нэг хүүхдүүд тэгээ хахад аюул санаж жараа тэр мэдэрдэг хамаг стресс цохомдод тэр одоо хөөрхөн охтуудаар дамжуулагдаад бас ингээд шаримдаг л та. Манай нөхрийн хувьд ч тэр тийм охтууд аюул хэрхлүүлдэг амар хөөрхөн тоглоно нөгөө хэдэн тэгээл тэр юм ингээд өгүүлэл ахтайгаа тоглох аюул дуртай. Бараг би ингээд нөхөр машинаа тавьчаад би төрүүлээд тавьж ах хоорондоо төрүүлээд гэртээ ороод ирэхэд намаа харчаад нэг таахгүй. Тэгээж аав хайчих юу? Аа яач юу гэж хэлдэг байхгүй юу? Тэгэхээр юу ч аастайгаа байх айгүй дуртай охин хүүхдүүд. Тэгэхээр битэрийн амьдрал болоод ингээд стресс бухимдал гэдэг зүйлээ аван тулхад болоод ийм ойр тохиом зүйлүүд айгүй их байгаа. Хүн ер нь тэр болгоныгоо өөрөө л бий болгоно. Түүнээс биш стресстэй байна л гэд яваад ирэх юм бол стресстэй л байна. Тэгээ ягаад ер нь хүн өөрөө өөрийнхөө төлөө амьдарч ийч өөрийнхөө гэр бүлийг бий болгочоод тэрэндээ ер нь стресс тэгстэй юм бэ? Зүгээр бүх юм ингээд нэг арай нэг эрэг талаас нь хэрччихээл тал гэж ер нь хэлмээр санагдаад байдаг шээ. Гэр зөвөө. Айгаа гой гаргалгаа биш тий. Өөрөө хүсээд гэр бүлтэй болсон, өөрөө хүсээд хасын харилцаатай болсон ч юм уу тий. Хүмүүс надад өөртөө сангалт. Тэгээд дундаас нь хөөхөн тийм одоо ингээд алаг үрс мэдлчээд тах чинь тэр хүмүүсийн ингээд хийж байгаа үйлс болгоны тэглээ имлээ асглаа зүтглаа цаглаггүйтлаа гэх биш. Энэ бол айгүй хөөрхөн. Гэтэ цаг хугацаатай гэл мөч болгоныг хайрлал яваад айгүй гоё штеп. Тийм шүү дээ. За наадах чи манай хосуудтай маш сайн сонсож авсан баха. Битэр үртлэгээ өмнө бодож байгаагүй сонсож байгаагүй юм а чамаас мэдэж авч дээ штеп. Харин тийм нэрээ. Тийм нэрээ. Яг энэ өнцгийг юу ч олж харж байгаагүй байхгүй битэр. Мэдээж гэр бүл ингээ 2 хувь хүн бас байгаа шүү дээ. Тэгэхээр чин тэр 2 хүний өөртөө хувийнх нь хөвгчл өөрөө өөртөндөө зориулах цаг бас нэг өөртөө хувь хүний хөвгчлэл энэ тэр маш чухал юм гэдэг те. А тэгэхээр та хоёрын хувьд бол тэрийгэ хүн одоо гэр бүл ихнэр маань хөвгчөх хөстэй, нөхөр маань хөвгчөх хөстэй, хамтдаа тус тусдаа өөрөө өөртөө хувийн цаг гаргах хөстэй гэж үздэг үү? Яг тэр тал дээр та хоёр ямар бодолтой байдаг вэ? Хамтдаа үдээс болсон хөвгчлэл шүү дээ те. Хамтдаа ер нь бол манай хүүхд одоо юу нэг юм байдаг шүү дээ. Хүүхдүүд бол ээж аваа харж байгаа байхгүй юу? Ээж аваа нь одоо ямар байна те, ямар цаг хараатай гарч ийн. Одоо хүүхдүүдтэй хэр цаг зав гаргаж ийн. Ажил те, харилцаа үүсгэж ийн те. Тэг бүгдийг нь харж одоо амьдрал гэдэг нь өөрөөс давхар суралцж явдаг болохоор давхар өөртөө давхар зүгээр суугаад байхгүй. Мэдлэг болон боловсруулаад давхар өөртөө үзүүлээд тэр мэд сурсан бүх юм хоёр биендээ сайн хуваалцаад ярилцаад. За ерөнхийдөө өдөр цагт нь хоёр биендээ завгүй тийм байдаг бол орой унтахын өмнө ч юм уу зөвлөө ажилт авч байгаа юм да ярих ч юм уу тий. Ямар нэг тодорхой байдлаар бид өөрөө бол ярилцах нь бол их зөв үүддэг. Үздэг байгаа. Яг хамтдаа манай төр бол ер нь бүх юмыг хамтдаа хий гэж ярьдаг байхгүй тийм болохоор хамтдаа хөгжий, хамтдаа суралцъя гэж ярьдаг. Тэгэхээр
Яалтчгүй ингээд би бол нөхөртөө яг өөрийнх нь гэсэн орон зай бас дараад өгөх хэрэгтэй л дээ. Одоо чинь ингээд үйлдвэрлэл мөрлөлт хийж ингээд тус нь ингээд юм ингээд хийлгэл гэхээр яг ингээд хоёлаа ярилцъя. Хоёлынгийн л ажил, хоёлынгийн л юм гэж тэгэхээр энэ хүн тийм аяг өөрөмсөд байхад би гэсэн өөрөмсөд ажилтай гэдэж бас чаддгүй байхгүй юу? Би тэр нь надад ихтэй аягүй таалагддаг л да. Яагаад вэ гэхээр ингээд ботхоо гэр бүл энэ бол гэр бүл. Манай нөхөр надаас ажлынхаа юу ч нуухгүй бүх зүйлийг надтай ингээд ярилцж байгаа гэдэг чинь маш том ихтгэл тий. Тэгэхээр би ер нь аль гэр бүл ингээд хамтдаа одоо ингээд явхад одоо нэг өөд тэмүүл гэдэг нэм дээр байдаг штэ. Ер нь яагаад одоо ингээд хосууд тий хамтдаа нэг баг болоод угшиж болдог юм бэ? Хамтдаа байхаар илүү хүчтэй, нэг зорилготой байвал илүү гомдтой хүрдэг мөрдөг гэж. Тэгэл ингээд харж байгаа чидгээр бодоод зүйлсээс бас авах зүйл маш их байгаа байхгүй юу? Тэгээ хамтдаа хийсэн ажлын үр дүн бол нэг 100-аас 90-ээс 100% байхад ганцаараа ажил бол нэг 60-70% даа эргэлдэж явах чинь юм шиг байна. Тэгэхээр би нөхрийнхээ энэ байр суурийг аягүй их дэмждэг болсноос үүдээд нөхөр зүйлийнхээ ард ингээд нөхрийн маань ажлын ард би бас байж ээ. Миний ажлын ард нөхөр маань байж ээ гэсэн тийм байр суурьтай болсон. Тэгээ надад энэ бас үзэл одоо бодлыг бас төрүүлсэн юм байна надад нөхөр. Түүнээс бол би болоод бас ингээл айгүй ганцаараа юм хийчихгээл тий. Ганцаараа ингичихгээл гэдэг хүн баттай юу. Тэгэхээр хажилт хүний нөлөө тасар их. Бүр асар их ядаг. Зөв зөв зөв. За одоо нэг юу байгаа. Манай нэвтрүүлгийн хамгийн гоё хэсэг одоо мэдгүй миний хувьд хамгийн гоё хэсэг санагдаад байна шүү дээ. Тий. Би бинт амлалт өгөх хэсэг эхэлж байна. Орштой өмнөж явах байх л амлалт юм да. Тэрчэл одоо хамгийн том шүү дээ тий. Ийм хоёр ихтгэл төрүүлдэг байхгүй юу манай нөхөр. Би л ингээ үгүй л бис бүх юм нь ингээл яг ил тод байдаг. Тэгээ тийм нэг хурамч зам байхгүй байдаг тийм айгу байдаг. Тийм болохоор би ч гэсэн яг харийнхаа одоо энэ амьдны хариуд ч гэсэн бас яг тий амьдралынхаа одоо аз жаргалтай эсвэл арай нэг нухчаатай хүн хэцүү бүх цаг үед нь тий хирвээ миний ингэж чадал боломж хүрдэг бол би ингэж одоо бүх үед нь хан хэрэм шиг юм тий. А зарим үед нь ус мөрөн шиг тийм ухааныг зориулаад харийнхаа бүхий л зүйл нь одоо байна. Тэгээд чандаа бас сайхан хүү төрүүлж өгнө гэж амлмаар байна. Манай нөхөр чи хүү бас яриад байдаг баа. Хайртай өөрөө хүү төрүүлж өгнө. Намууд манай нөхөр л хайрлаад байдаг л да. Одоо миний харин ойрхон төрчих. Одоо бол ингээд дахиад хаалгаа төрөх боломжгүй гэд. Гэхдээ эмхтэй хүн өөр ингээд хүсээд хичээгээд их хүн ингээд өөр интээ зүүн сайн мэдрэмжээ бүгдийг нь ажиллах юм бол болдог. Сүүлийн ихрүүдийг манд боломжгүй гэсэн. Гэхдээ битээ болгосон төрсөн 9 сар бол үнхээр хөөрхөн хоёр охин төрсөн. Тэгэхээр одоо ч гэсэн битээр бас 5 жилийн дотор нөгөө тайртай хэлсэн тий амлалтууд ажлуудаа хийж гүйцэтгэсний дараа бас яхан хүүтэй олноо. Тэгээд хүмүүс голомтой сахиж авч үлдэн. Тэгэхээр би хайрынхаа бас одоо үлдээх голомтыг бас эзэнтэй байлгахыг хүсэж байгаа. Тэгэхээр тэрнэр миний хайр санаа зовдөг. Хайр нь. За. А магадгүй энэ нэвтрүүлгийг 10 жилийн дараа, 20 жилийн дараа танай охтууд за магадгүй ирээдүйд гарах бас хүү бас үзэх юм бол яг тэр мөчөд үзэх хүүхдүүдэд зориулаад яг энэ цаг мөчөд тоёр яг юу гэж хэлэх вэ? Аа үгүй нэртэй шүү. За. Би нөхрийнхөө өмнөс хэлээ да. Хамтдаа хэлээ. Ер нь бол аав ээж хоёр нь тий хүүхдүүдийн хий төлөө ингээд өдөр бүр тий маш их хичээж байгаа шүү. Аа ядрахтаа ядраад, найргуудаа найргуу тий хичээхдээ хичээгээд ингээд цаг нааргүй хөдөлмөлөө. Гэхдээ тэр болгоны дундуур та нартай ингээд үргэлж цагийг гаргаад та нартайгаа ойр байж тий имэлдэж төгөрлөж тоолох тэр цагийн хүртэл гарахыг маш их хүсдэг. Ээж аав нь энэ цаг үед маш их хичээж байгаа. Тэгээд маш их хичээлтэнд бол миний хүүхдүүд ч гэсэн ингээд аюу ухаантай, ухамсартай ээж аавгаа ойлгодог ийм сайн хүүхдүүд байдаг. Маш их баярлаж ирсэн. Тэгээд өнөөдөр маргааш нөгөөдөр ирээдүйд ч тэр тийм хүүхдүүдийн бүх цагийн үед одоо өнгөрсөн одоо дараагийн ирээдүйн цаг үед хүүхдүүдийнхээ төлөөлөл байх болно. Ээж аваар нь хамтдаа одоо бүхнийг одоо ингэ та нарынхаа төлөөлөл хийх болно. Одоо ер нь бол хүүхдтэй босноос хойш битүүрийн хувьд тий
би гэдэг тэр үзэл бол үнэхээр байхгүй болсон. Бид бидний хүүхдүүд гэж ярьдаг болсон. Тэгээд та нарынхаа төлөө бичиж амьдрах болно. Тэ? Өөр юу лхүү? Тэгээд хайртай шүү юу? Ямар гоё юм бэ? Тэ гоё юм аа. Би тайм нэр баг ангаж харсаар агаад энэ яриа ингэж. Шинэ аж яхан ханаалгаад байгаа байхгүй юу? Тэгээд ухаалаг малгаа засгаад яхан тийм л байгаа юм шиг байна. Гэтэ миний арай айгүй хин мундаг байна. Яг бач гэсэн юм. Зүгээр зүгээр. Утгаар л байна. За тэгээд. Яг энэ хоёр та маш баярлаж байгаа. Депозит юм уу? Тэгээд зөвлөг өгөөд дүрхт оролцож байгаа баярлалаа. Баярлалаа. Тэгээ цааш цааш дээр ажиллая. Болон амжилт над шалгасыг. Аа тэгээ ер нь бол мэдээж табай талрах одоо баярлснаа илэрхийлэх маш олон юм байгаа. Тэргүүн болгон болтонд нь заавал дүр ингээд чичлээд ч юм уу нэрлээд явах. Тэгээ мэдээж хайртай ээж аав миний ани ээж тэгээ их ч дүү хамаатсад магадгүй надад ингэ бид эрт тийм болдог тусдаг ах гэж ах дүү нартай баялаа гэж хэлдэг. Өнөөдөр бид бас Quick-ийн хичээл студид ирсэн ингээд хайр таавал хүмүүс их гэртэй байх юм бол бид ингээд бужигнана. Тэгээд бид хоёр цааш энэ боломжийг гаргаж өгөөд одоо бидний тэг хоёрыг бүрэн бүтэн ингээд энэ сайхан гэр бүлийн ингээд авч явахд одоо ингээд маш их дэмжлэг үзүүлдэг хайртай хүмүүстэй гэр бүлийнхэн иргэн таар хамтарч ажилладаг бүх хүмүүстэй баярлалаа гэж хэлмээр байна. Яг үндэ ингэ ил харагдаад байгаа нь би ч юм уу бид хоёр одоо хүүхдүүд маань байгаа боловч энэний арт тий одоо биднийг хайраар хүрээс маш сайхан гэр бүл байгаа шүү. Тэгээд өөрийнхөө бас хийсэн зүйлээс би санаа авч байна. А гэр бүлийнхэндээ бүгдээрээ маш их талархаж явадаг шүү. Энэ гэр бүлийгтэй бас ингэ өнгөөлч энэ гэр бүлийг ингэ бүхэл зүйл дээр ингэ Ас яралтай сайхан байгаа. Та нарын маань хүч нөлөө хайр маш их байдаг шүү гэж хэлмээр байна. Тэгээд бас Positive Mongol яг одоо үздэг нийтдээ Монголын эрэг одоо шинэ үеийн шинэ Монголын одоо ирээдүйг болсон залуучуудтай бас их баярлалаа гэж хэлмээр байна. А та нар маань байгаа болохоор бидний хийж байгаа влог ингэж одоо улам илүү ингэ үргэлжлэхтэй тэргүү таалгууд нэгээд нэгдэж өгдөг шүү. Бидэрт маш их урам зориг та нар мань өгдөг шүү. Тэгээд Монголын нэг бүх залуучуудтай одоо бид бүхнээс гарч болох хайрыг түгээмээр байна. Тэгээд хамгийн сүүлд нь бас та хоёртаа төшөөдөө дэлгүүрөө маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ өнөөдөр манай хосын жор их сонирхолтой байлаа шүү дээ. Хоёр төвшин баярын гэр бүл оролцсон тийм үү? За баярлалаа амжилт хүсье. Бид гоо та үлдээ. Аа.